Сайн мэцхан үзэгчтэй Global Talk ярилцлагын нэвтрүүлгийн 3 дахь дугаар эхэлж байна. Өнөөдөр манай студид олон улсын харилцааны судлаач профессор онцгойд бүрийн эрхт элчин дипломат цолтой баярхуу гэж өргөдөө ирээд байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За таны ажил сайн уу? Сайхан амарч байна уу? сайхан амарч. За тэгэхээр мэдээж сүүлийн саруудад Монгол улсын гадаад бодлоготой холбоотой олон чухал үйл явдлууд бидний анхаарлын төвд байна. За Монгол руу чиглэсэн гадаад айлчлалын давтамж нэг хэсэг их нэмэгдэжсэн. За сүүлийн үед Монголоос гадагшаа чиглэсэн айлчлалын давтамж бас нэмэгдэх ерөнхий хандлага ажиглагдаж байгаа шиг байна. Тэгэхээр хоёулаа мэдээж өнөөдрийн ярилцлагынхаа туршид энэ түрүүнд Монгол улсын гадаад бодлоготой холбоотой асуудлууд, за түүнээс гадна дэлхийн бодлогот үүсэж байгаа чиг хандлага. Гэхдээ та бүхэн яриа бол Монгол улсын засгийн газрын гэдэг юм уу гадаад хэргийн яамны албан байр суурь биш гэдгийг хамгийн түрүүнд нийт үзэгчдэд ойлгуулах нь зүйтэй байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор хамгийн ихэнд хоёулынх нь ярих ёстой зүйл нь яг одоо их анхаарал татж байгаа зүйл буюу Монгол улсын ерөнхий сайдын Владивосток хотод хийсэн айлчлал. За өөрөөр хэлбэл дорны эдийн засгийн долбоор шуулганд оролцсон үйл явдал. Үүнтэй холбоотой асуудал. Та өөрөө тухайн айлчлалын багт оролцож багтаж Владивосток хотод дорны эдийн засгийн шуулганд оролцсон. Тэгэхээр яг энэ айлчлал за тухайн чуулганы үр дүнг та юу гэж харж байна гэдгээс суултаа хэлэх нь зөв байх л та. За Монгол улс бол энэ дорны эдийн засгийн чуулга уулзалтын идэвхтэй гишүүн одоо уламжилтын одоо оролцогч гэдэг юм уу одоо идэвхтэй гишүүн гэдгээр л очсон л доо. За өмнө нь ерөнхий сайдын төвшөнд оролцож байгаагүй голцоо төрийн тэргүүрийн төвшөнд ялангуяа өмнөх ерөнхийлөгч Баттулга 3 жил дараалан оролцчихсон байсан учраас бол монголчуудад их танил болчихсон. Тэгээ бас эндээс ямар нэгэн хүлээлт үүсгэж гисэн. Мэдээж хэрэг Монгол улсын эдийн засгийн хөгжлийн асуудал, гадаад эдийн засгийн хамтын ажиллагаа, Монголд хэрэгжүүлдэг олон чухал төслүүд, тийм ээ, хоёр улсын хоорондын, гурван улсын хоорондын олон чухал төслүүд. Ялангуяа энэ 2013-4 оноос хойш уулзаад байгаа одоо гурван улсын эдийн засгийн хонгил, Монгол улсын хөгжлийн зам гэж одоо нэрлэдэг байгаа. Анхлан талын зам гэж хэлсэн. Хятадын бүсбаа зам. За тэгээд энэ мэдээж алс орнотод Сибирт явуулж байгаа Оросын эдийн засаг санхүү хөрөнгө оруулалт худалдааны хүчтэй бодлого гэдэг ингээд хооронд нь холбох ёстой шижим зөндөө байгаа. Тэр өнцгөөсөө бол Владивостокын форумд бол манай улс өндөр ач холбогдол өгч оролцож ирсэн. За энэ жилийн хувьд бол сүүлийн 2 удаа бол ковидын шалтгаанаас болоод ийм өргөн хүрээтэй ийм бүрэлдэхүүнтэй оролцож байгаагүй юм байна лээ. За энэ жилийн хувьд ингээд анх удаа гадаад орны төлөөлөгчд оролцоод. За тэгээ 2-3 онцлог байна л да. Хонд Орос Украины хооронд өрнөж байгаа дэвсгэрт мөргөлдөөн. Одоо нэгсний дайны фон дээр Оросын эсрэг олон улсын маш хүчтэй санкц тавьуулчихсан. За хуучин энэ эдийн засгийн форумд идэвхтэй оролцож байсан Япон өмнө солонгос нь Оросын эсрэг санкцанд нэгдсэн. Тэгэхээр бол ер нь алс орнтой эдийн засаг гэж ярихтай зэрэг өмнө солонгос Японгоор төсөөлөх аргагүй. Гэтэл одоо шинэ тоглогчдыг Орос урьж ирүүлсэн байна. Мянмар анх удаага оролцож байсан. Мянмар маань өөрөө онцлогтой байна. Цэргийн эргэлтээр засгийн эрхийг булаагаад авцсан цэргийн хамтын толгойлогч өөрөө Мянмарын засгийн газрын төр тэргүүн гэдэг. Сая өөрөө очиод Орос талбайсны айлчлалгээд айлчлалын далимаар Владивостокын форумд оролцож ах шийд. За шинээр нэг тоглогч гарч ирсэн бол Армен гарч ирсэн. Хаавсан Кавказын өөр Кавказын бүс нутгаас Армен улс орнот руу шинэ хаалга нэхэр ирж байгаа нь бас сонирн байлаа. За тэгээд уламжлалт оролцогч Монгол, Хятад хоёр. Ингээд Оростойгоо ингээд төр засгийн төвшөнд 5 өдөртөгч оролцож үг хэллээ. За цаана цахимаар бол 3 орны ерөнхий сайд нар Малайз, Энтхэг, Вьетнам ерөнхий сайд нар оролцоод ингээд үндсэндээ 8 улсын төлөөлөгчид төр засгийн хэмжээнд. За цаана нь бол бүгд найрамд гарч ирсэн Солонгос ард улсын төлөөлөгчд очсон байсан. За гэх мэтээр ингээд Азийн зарим орны төлөөлөгч нар оролцсон байна. Тэгээ энэ дээр бол яг ер нь би юу ажиглав хөхтэй зэрэг за ямар ч байсан Владивостокт энэ форумын үед бол Орос бол энэ айхтар Украинтай айхтар том дайнд татагтан орчихсон дайны уур амьсгалтай, дайны байдалтай ийм дайны гамшиг нь үргэлжсэн ийм улс орн гэж огт мэдрэгдсэнгүй. Ажиглагдсангүй.
За цэрэг төлсүүл нь цалинжуулаад фронтод явуулна гэсэн ганц хоёр зарын самбар төв замын дагуу харагдсан. За. Машин замаар явж хахад. Өөрөөр бол Орос бол дайнд орцсон байна гэдэг ийм ойлголт би Владивостокоос аваагүй. Гэхдээ мэдээж бүх хотоор яваагүй л дээ. Тэр форум болдог тэр хотхны хүрээнд. За бас нэг онцлог нь бол Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путинээс өөр ер нь Украиний дайныг дурсан ярьж байгаа, тэмдэглэж байгаа гадаад дотоодын Оросын бүр нэгж төлөөлөгч байгаа. Ерөөс ганцхан Путин ерөнхийлөгчлийн дайнаа тайлбарласан, зөвтгсөн ийм мэдгдлүүдийг үе хийж байсан. Заримдаа бол тэр хөдөлж байгаа сэтгүүлчээс болоод байна уу? Хондоо Монгол улсын ерөнхий сайдад тавьж байгаа асуултын дундуур л Путин ерөнхийлөгч орж ирээд Орос Украин дайныг тайлбарлаад байгалийн хийгээр Европыг хавчаад Европчууд санкц тавьсных нь хариуг барих гэж байгаа тухай яриад ер нь Европыг бол байгалийн хийгээр хангаж явах албатай биш. Энэ Оросын байгалийн хий чинь Оросын ард түмний өмч, Оросын ард түмэн зориулагдах ёстой гэж нэг хэлж аваад гэх мэтээр Мянмарын ерөнхийлөгчийг үг хэлээд дууссаны дараа олон улсын эрх зүйгээр баах юм ярьсан л да. Бүр анхаарал үнэхээр сондгоо гэдэг юм уу? Асуудлыг мэдж байгаа хүнд бол сондгоо харагдахаар шинэ олон улсын эрх зүй рүү их удаан орж ярьсан. Ягаад гэвэл тэр одоо Косовогийн хямралаас болоод Югославыг бөмбөгдөх нь олон улсын эрх зүйд тохирч байгаа юм. Бид Украиныг бөмбөгдөх буужингаар харах олон улсын эрх зүйд тэгвэл тохирч ирэх гэсэн тийм санаагаар яриад байгаа байхгүй юу? Гэх мэтээр яг онцлог нь. Тэгээд яг би тэрийг шүүмжилж ярьж байгаа юм биш. Одоо энэ форумын сонин гэж. Энэ бол Монгол улс төдийлөө хамаарахгүй. Монгол улс бол энэ дайны оролцогч биш, хамсрагч биш, дэмжигч биш. Бидэнд юу хэрэгтэй? Бид бол Орос Монголын хоорондын худалдаа эдийн засаг хөрөнгөөр улсад ялангуяа манай өнөөдөр хэрэгтэй байгаа эрчим хүч. Тэгээд нефт шатхуун юу гэдгийг бензин тийм ээ. Түүнийхээ хангалтыг тасралтгүй хийх нь манай зорилго байлаа. Тэгээд мэдээж Монгол улсад одоо дэвшигдсэн том зорилтууд байгаа шүү дээ. 2050 он хүртэл бид нар чинь маш том зорилт тавьчихсан хэрэгжүүлэх гээд ингээд явж байна. Түүнийг тэнд ярьж тайлбарлах, түүндээ гадаадын түнш хайх, за тэдэнд өөрийгөө зөв ойлгуулах. Монголын боломж нь энэ байна, давуу тал нь энэ байна гэдгийг ойлгох нь ерөнхий сайдын сая оролцооны өөргөө байлаа л гэж. Ерөнхийд нь би одоо тавьчихсан базаж хэлж байна. Тэгэхээр саяны айлчлалын үр дүнтэй холбоотойгоор нийгмийн сүлжээнд Монголын хэвлэлүүдээр их яригдсан асуудал бол Оросоос эрчим хүчний хувьд хамааралтай байгаа байдал. За тэгээд цаашлаад одоо усан цахилгаан станцын төслүүдтэй холбоотой асуудлууд, Оросоос хятад руу чиглэсэн байгалийн хоолойг нутаг дэвсгэрээр дамжуулах тухай асуудал. За түүнээс гадна Оросын холбооны улсаас шатхуун худалдаа авах талаар тохиролцсон тухай асуудлууд байсан л да. Тэгэхээр мэдээж Монголтой илүү түлхүү хамааралтай нь бол формоосоо илүүтэйгээр Путин ерөнхийлөгчтэй манай ерөнхий сайд хийсэн уулзалт болов уу гэж харагдах гэдэг. Тэгэхээр энэ уулзалтын үр дүнг зүгээр базах юм бол мэдээж бид нар бол эгийн голын усан цахилгаан станцыг олон жил ярьсан. Хийн хоолой төслөгч түүнээс тутахгүй олон жил үндсэндээ 10 жил ярьж байгаа шиг байна. Тэгэхээр энэ асуудалтай холбоотойгоор бид нар яг ямар үр дүнд хүрч чадваа? Энэ үр дүн цаашдаа манай аюулгүй байдалд, эрчим хүчний аюулгүй байдалд эргэн нөлөө үзүүлэх үр дүнгууд энэ альчлаас гарсан уу гэдэг асуулт байна л да. За эхлээд улс төрийн ач холбогдол нь юу юм бэ гэдгээс ярив. Ер нь Монгол Оросын хоорондын улс төрийн харилцааны төвшин болвол иж бүрэн стратегийн түншлэл төрчихсөн. Түүнийг найрсаг харилцаа хамтаа ажиллагааны тухай гэрээндээ баталгаажуулсан хугацаагүйгээр тийм. Тэгэхээр бол манай нэгдүгээр том түншил бол Орос гэдэг нь ойлгомжтой. Улс төрийн харилцааны хувьд бол дээд өндөрлөгтөө хүрчихсэн. Одоо тулчихсан гэж тийм. Тэр боломжийг харин хэр ашиглах уу гэдэг бол өөр асуудал. Түүнийг эдийн засгийн агуулгаараа байж болох. Тэр дундаа Монголын ард түмэнд хэрэгтэй эдийн засгийн том мега төслүүдээр үүнийг баяжуулах ёстой, баталгаажуулах ёстой. За Монгол Оросын хоорондын энэ улс төрийн харилцааг аваад үзэх юм бол бас өөрийнхөө засгийн газар үеийн ерөнхийлөгч нар, үеийн их хурл, үеийн засгийн газруудыг бид бас цаашаа хэрэгтэй юм байна. Ер нь харилцан айлчлал дээд хэмжээний уулзалтуудын урсгал бол нэг чигт монголчууд голцсон Москва руу чиглэдэг байсан бол одоо Москва Монгол руу чиглэж байгаа байдалтай. Аль аль нь ингэж хоёр талаасаа огтлцсон байдалтай байгаа. Харилцан огтлцсон байдалтай байгаа нь бол бас их ач холбогдолтой юм. Тэгээ Путин ерөнхийлөгч Монгол улсын ерөнхий сайдыг өөрөө энэ чуулганд ураад тэгээд өөрөө хүлээж авч уулзаад Монгол Оросын хооронд хамгийн тулгымцсан асуудлуудаар санал бодлоо солилцсон гэдэг чинь зүгээр энэ үйл явц өөрөө ач холбогдолтой юм л да.
тийм ээ. Одоо хэдийгээр Орос энэ өөрт нь айхтар том цаг үеийн маш хүнд сорилт тулгарсан ч байгаа гэсэн одоо Монголыг бас хаяхгүй Монголтай худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаанд ач холбогдол өгсөөр байх болно, монголчуудыг бид дэмжсээр байх болно гэдгээ илэрхийлж байгаа нь өөрөө ач холбогдолтой байна. Энэ тэгээ хүнд ач холбогдолтой эмэгтэй зэрэг за мэдээж Монгол. Үүнээс гадна Монголтой түншилдэг гадаад улс орнуудад бас ямар нэгэн байдлаар нөлөөлнө л дээ. За үүний одоо юу гэдгийг хамгийн тодорхой жишээ бол одоо хамгийн ойрхны хөрш Хятад. Путин ингэж анхаарч байхад бид яах вүлээ гэдэг ийм асуултыг Хятадын удирдлага буцаагаад авчиж байгаа. Тэгэхээр сая Владивостокын форумд оролцсны дараа бүх Хятадын ардын төлөөлөгчдийн хурлын байнгын хорооны дарга Ли Жианшуй Монголд ажиллах гээд ирж байгаа чинь зүгээр л нэг тийм цаг үеийн би давхцал гэж үзээд байгаа байхгүй. Энэ Владивостокт хийсэн одоо дэд хэмжээний уулзалт Путин оюун эрдэнэ нарын уулзалтын дараа Хятад бас өөрийнхөө одоо төрийн талаас хоёрдугаар том хүн шүү дээ. Түүнийг илгээгээд ингээд Монголд аашлуулж яах гэдэг чинь бас л энэ Владивостокын уулзлын тусгал явж байгаа гэж ойлгож байна тийм ээ. За тэгээд манай талаас санаачлаг гараагүй бах. Одоо яг өнөөдөр маргааш ямар хэмжээнд уулзахыг сайн мэдэхгүй байна. Монгол, Орос, Хятадын 3 улсын төрийн тэргүүний уулзалтыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын Самаркандын дэд хэмжээний уулзалтын үед хийн гэсэн мэдээлэл хэд хоногийн өмнөөс цацсан шүү дээ. Тэр мэдээ бол Улаанбаатараас гараагүй, тэр мэдээ Москва, Бээжингээс дуулсан. Тэгэхээр бол манай одоо Монгол гэж энэ хоёр том гүрний дунд оршдог жижигхэн зөөлөн хүчний бодлого явуулдаг инг тайванч хэнд ч халбалгүй энэ инг тайванч жижиг хөршийнхээ талаар хоёр хөрш анхаарч байна л гэж ойлгоод байгаа юм л да. Би нэлээд том хүрээнд ярьж шүү дээ. Том хүрээнд ярьж байна. Тэгээ ер нь бол яг түрүү өөрийн чинь хамгийн ихний асуултанд би яг баяжуулаад хариулчихъя гэж бодож байсан. Одоо өнгөрсөн 100 гэхэд 2022 оны 100 гэхэд Монгол улсын гадаад бодлого энэ одоо ургацын жил гэдэг юм уу юу гэх юм. Одоо бүр одоо би хар арайгаар ярьж байна. Ургацын жил. Энэ 22 он бол маш амжилттай он бол. 2 жил ковидын жилгээд саацсан. Гэхдээ ковидын дараа ковидын 2 жилиг нөхж байгаа үедээ хондол одоо Монгол сүүлийн 1 сарын дотор айлчилсан төлөөлөгчийг жагсаагаад үз. Хятадын төрийн зөвлөлийн гишүүн гадаад хэргийн сайд Ван И нэгдсэн улсны байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Гутерреш гэдэг. Тэгэл залгуулад Америк нэгдсэн улсын төрийн туслах нарийн бичгийн дарга. Тэгээд залгуулад Лаосын ерөнхий сайдын орлогч гадаад хэргийн сайд, Тайландын ерөнхий сайдын орлогч худалдааны сайд, Энтхийн батлан хамгаалахын сайд гэдэг. Өмнөд тогтцоо гадаад хэргийн сайд болсон. Хятадын парламентын дарга Ли Жианшуй гэл ингэж яваад өгч шүү дээ. Тэгээд түүхэндээ 1 сард ингэж их авалцж байсан тохиолдлыг би сайн мэдэхгүй байна. Би яг гадаад бодлогын түүх судалдаг. Гэхдээ түүхэндээ ингэж Монголыг онлоод ингэж гадаадын өндөр хэмжээний зочид ингэж олноороо одоо юу гэдгийг Ван И сайдын өмнөхөн Лавров сайд гэл ингэж явна шүү дээ. Тэгэл Польшийн гадаад хэргийн сайд, Европын хөлбөмбөгийн хамтын ажиллагааны баг хурлын дарга, байгууллагын дарга, Японы гадаад хэргийн сайд гэл энэ жил чинь ингэж оволцож байгаа шүү дээ. Тэг энийг бол бүр зориуд тэмдэглэж хэлэх гэсэн. Тэгээ манай энэ гадаад бодлогын идэвхтэй одоо энэ үзүүлэлтүүд чинь энэ Владивостокын уулзалтыг бас нөхцөлдүүлж байгаа байхгүй. Монголыг өөрчлөхөд бол нүүр бардам зочин байна гэж ойлгоход байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид нар их дэлхийн бодлогот өөрчлөлт орж байгаагийн гол шалтгаан их гүрнүүдийн бодлого өөрөө өөрчлөгдөж байгаа, хувьсж байгаа гэж үзэх юм бол манад учирж байгаа сорилт талаас бид нар магадгүй сүүлийн олон жил их идэвхтэй ярьдаг нэг асуудал нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын асуудал. За манай зарим улс төрийн өндөр албан тушаалтнууд бол бүр элсэн за Шанхай хамтын ажиллагааны байгууллагах статусаа дээшлүүлнэ гэдэг албан мэдээлэл хүртэл хийж байсан. За нэг хэсэг нь эсэргээрээ Шанхай хамтын ажиллагааны байгууллагаас цухтаахын тулд бид нар гадаад бодлогоо оронгоор нөөцлөх ёстой гэдэг санаачлал хүртэл төвшүүлж байсан. Тэгэхээр энэ бол өөрөө эргээд дахиад одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дэд хэмжээний уулзалт төгтөд зэрэгцээл дахиад нэг удаа бидний хувьд эмзэг сэдв эмзэг асуудал болж хуурч явах шиг байна л та. Тэгэхээр энэ дээр таныг одоо олон улсын харилцааны нөлөө өгөхийг судлаач хүний хувьд асуух гэдэг гол зүйл нь юу гэхээр энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэж яг юу юм бэ? Энэ байгууллагыг хаашаа чиглэж хаашаа яваад байгаа юм бэ? Яг бид нар энэ байгууллага хаашаа явж байгаагаас хамаарат Монгол улсын бодлогот өөрчлөлт орох ёстой юу? Энэ байгууллагын талаар илэрхийлэх байр суурьд тий. За Хятадын одоо том хот Шанхайгаар нэрлэгдсэн олон улсын засгийн газар хоорондын байгууллага шүү дээ тийм ээ.
Тэгэхээр монголчууд бол Шанхай гэдэг тэр энэ байгууллагын нэрэнд нь бас нэлээд эмзэгэлдэг юм шиг байна. Тэгээ одоо жирэхэд байгаа улсууд нь энэ байгууллагын судлаагүйгээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэхдээ тэр хятадын нөлөөний байгууллага юм байна гэсэн ийм ойлголт түгээмэл юм байна лээ. Одоо жирийн иргэдийн дунд. За энэ бас тийм биш ээ. Ер нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын онлайн эцэг нь хий юм бэ гэж ярих юм бол би баг зэрэг түүх ярив. Одоо би нэг олон улсын харилцааны түүх судалдаг хүний хувьд. Тэр юу гэдэг зэрэг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын онлайн эцэг нь бол Дэнсяопин өөрөө байхгүй юу? Хятадын хөгжил шинжилгээний одоо энэ эцэг гэдэг юм реформ эцэг Дэнсяопин. Зөвлөлт хятадын хоорондын харилцааг сайжруулах улсын зөвлөлт уулзалтыг эхлүүлж явахдаа зөвлөлтийн талд зайлшгүй тулгаж шаардаж биелүүлэх. Зөвлөлт одоо энэс өөр гарахгүй болтол нь мухарч ах тийм 3 харьцаатыг гаргаж ирсэн хүн Дэнсяопин байхгүй юу? Одоо хэрвээ зөвлөлт холбоот улс хятадтай харилцаагаа сайжруулах нэг бол 3 харьцаатыг шийдвэрлэнэ. Нэгдүгээрт Монголд байгаа зөвлөлтийн цэргийг гаргана. Зөвлөлт хятадын хилийн орионоос зөвлөлтийн цэргийг нутгийн гүн рүү татуулна. Хоёрдугаарт Вьетнамын цэргийг Камбожоос гаргуулна. Гуравдугаарт Афганистанаас зөвлөлтийн цэргийг гаргана гэж. Энд чинь явсаар хүйтэн дайн дуусаад зөвлөлт хятадын харилцаа сайжраад Горбачевын агуу их айлчил болоод Дэнсяопинтайгаа эвлэрч аваад тэгээ зөвлөлт болсон өөрөө тараад унсан. Тэгээ дараад нь энэ 3 харьцаад энэ харилцаа чи явсаар 1994-95 оноос эхлээд олон туйлд дэлхийг хүссэн зөвлөлт хятадын түншлэл болоод Орос хятадын түншлэл болоод Орос хятадын түншлэлийн дунд нөгөө 3 харьцаадыг цааш нь яаж авч үлдэх вэ гэдэг. Нөгөө зөвлөлт хятадын хооронд улс төрийн маргаантай асуудлыг шийдсэн боловч шийдэгдээгүй нэг асуудал нь хилийн маргаантай бүс нутгийг шийдэж чадаагүй. Хилийн орионд цэргийн итгэлцлийг бэхжүүлж чадаагүйгээр аюулгүй байдлын баталгаа байхгүйгээр тарцсан байхгүй юу? Зөвлөлт бодос тарцсан. Тэгэхээр зэрэг Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг чинь Шанхай 5 гэсэн нэртэйгээр анхгүйсэн. За Шанхай 5 гэдэг нь нэгдүгээрх нь бол мэдээж ганц хятад байгаа. Цаана 4 нь бол хуучин зөвлөлт бот улсын нутаг дэвсгэрийн одоо бүрэлдүүлж исэн Төв Азийн 3 улс болоод Орос орчиж байгаа байхгүй юу? Орос, Казахстан, Кыргызстан, Тажикстан. Ингээ Шанхай 5 болж хувираад нөгөө хилийн дагуу итгэлцлийг бэхжүүлсэн, цэргүүдэд татгч татсан. Энэний дараа яг хөгтөө зэрэг за итгэлцсэн энэ одоогийн байдлыг цааш нь үргэлжлүүлэе гэдгээр шинэ институт механизм бий болоод Шанхай 5-ны яваад 2001 онд Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэсэн нэртэйгээр Шанхай хотод хурлаа хийгээд Узбекистаныг ураад ингээд 5 дээр нэмэх нэг зургуулаа болж яваад ингээд Шанхай хамтын ажиллагааны байгууллага болчихсон. А хамтын ажиллагаа гэдэг үг нь бол нөгөө монголчуудад эдийн засгийн интеграц худалдаа эдийн засаг хөнгөр улсын интеграц гэж буугаад байдаг бол энэ арай эрт байна. Энэ бол одоо хэрэгжиж эхлэегүй. Шанхай байгууллага бол эдийн засаг худалдаа хөрөнгө оруулалт дэд бүтц өөр юу гэдгийг ер нь тууз ажиллах хэмжээнд очиагүй байна. Бүтээн байгуулалтын тууз руу очиагүй. Өнөөдөр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамгийн үндсэн зорилго нь олон улсын давцанд болоод бүс нутагт тэр дундаа Төв Азид гэж. Төв Азийн орнууд өнөөдөр хамгийн тогтворгүй нь Төв Аз, Афганистанаас суйрлаад Афганистаныг тойруулаад Төв Аз гэж үзээд энд терроризм, экстремизм, сепаратизм эсрэг тэмцэнэ. Терроризм, экстремизм, сепаратизм. Тэгэхээр энэ дээр бол худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалт дэд бүтцэн тэргэж юм байхгүй. За 2003 онд Шанхай байгууллагын ерөнхий сайдын зөвлөлийн хурлаас бол 20 жилийн хугацаатай худалдаа эдийн засгийн том хөтөлбөр баталсан. Тэр хөтөлбөр 23 онд дуусах юм. Тэгэхээр одоогийн байдал 23 он хүртэл 1 жил байна. Тэгэхээр тэр хөтөлбөрөөс өнөөдөр хэрэгжсэн нэг ч заалт байхгүй. Худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалт дэд бүтц гэдэг. Ер нь том мега төсөл байхгүй. За Монгол улсын хүсэл юу юм бэ гэдэг. Одоо Монгол улсын үе ерөнхийлөгч нар. За тэр дундаа одоо одоогийн ерөнхийлөгч өмнөх ерөнхийлөгчийг аваад үз. Монголд өнөөдөр хэрэгтэй бид одоо хондо хөрөл бүхэн ерөнхийлөгчийн хувьд бол транзит Монгол улс хөтөлбөр. Түүнийг хэрэгжүүлэхэд л энэ Шанхай байгууллага маш том түлхэж болох ёстой л гэж үзэж байгаа шүү. Монгол бол Аз Европыг тэр дундаа Орос хятадыг холбож байгаа хамгийн дөт зам байна. Бидэнд маш том давуу тал байна. Энийг ашиглахад л Шанхай байгууллага ажиллах хэрэгтэй гэж
Ийм л үг хэлсэн одоо ч гэсэн тэгээд түүнийг илэрхийлэх байх гэж бодож байна. Тэгэхээр Монголд өнөөдөр тэр терроризм, экстремизм, сепаратизм байхгүй бол бид энэ байгууллага дотор юу хийх вэ гэдэг асуудал гарна. За бас нэг онцлог байна. Яг энэ Самарканд дээд хэмжээний уулзалтаар шийдэгдэж байгаа. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын анхны зорилт тэр Төв Азийн аюулгүй байдал, Орос хятадын хилийн дагавх аюулгүй байдал, Хятад Төв Азийн хоорондын аюулгүй байдал, сепаратизм, терроризм, экстремизмтэй одоо төдийлөн хамааралгүй ч юм шиг. Булангийн орнууд маш олдуулаа Шанхай байгууллага руу хошуурч чанилж сонирхож эхэлж байна тийм. Сонирхож байна тийм. Одоо энэ удаа Шанхай байгууллагад ерөөсөө тэр яриа хэлцээний түнш ажиглагч гишүүнийх нь статусыг алгасаад тэр татвар мөнгөний төлөөд тэр Шанхай байгууллагын төсвийг нь нэлээд энэ бүрдүүлээд бид шууд жинхэнэ гишүүн болъё гэсэн асуудлыг Арабын нэгдсэн Эмират улс 2 жилийн өмнөөс тавиад яриад энэ удаа Эмиратыг бол яриа хэлцээнд хүншээр авах болж явах шиг байна. За өмнө өргөдлөгөөд ингээд шийдүүлчихсэн нодлон жинхэнэ урилга авсан Иран байна. Уулын жинхэнэ урилга авсан гишүүн улсууд 2 жилийн процедур туулдаг байсан. Өмнө 15 онд энтхэ Пакистан 2 жинхэнэлээ гэж зарлчихад 17 онд яг жинхэнэ гишүүн болтлоо 2 жилийн процедур туулсан бол энэ жил Иран дээр 1 жилийн процедур туулуулаад тэгээ энэ жил шууд жинхэнэлүүлэх гэж байна. Хэлбаршуулсан. Дөт замаар. За дээрэс нь Беларусь жинхэнэ хөргөдлөөгөөд Орос дэмжээд Хятад дэмжээд ингээ оруулаад ирж байна. Тэгэхээр Беларусыг 1 жилээр процедур явуулах юм уу эсвэл шууд авах юм уу гэдэг асуудал тавигдчих магадгүй. Яг бол олон улсын харилцаа хүнд байгаа энэ цаг үед. Тэр дундаа Беларусь, Орос хоёр нь өнөөдөр Европт Украинын дайны өнгөн дээр маш хүнд байдалд байж байгаа. Тэгэхээр тэр хоёр жинхэнэ гишүүнийг Шанхай байгууллага дэгнэндээ байлгахын тулд ямар нэгэн хэлбэршүүлсэн процедур гаргаад ирэх юм мэдэхгүй байна. За дээрэс нь Шанхай байгууллагатай газар зүйн хувьд төдийлөн хамааралтай юу би сайн мэдэхгүй байна. Ухаандаа Балб одоо Непал гэдэг. Балб Камбож хоёр Монгол Афганистантай зэрэгцээд ажиглагч гишүүн болох гэж байна л. Шанхай байгууллагын наримчгийн нарын газраас зарлалцсан. За дээрэс нь Азербайджан, Армени хоёрыг хоёулангийн зэрэг хоёулаа хүсээд гуугаад байгаа учраас. За тэр дундаа Пашинян бол бүр энэ Шанхай байгууллага тоглолт хийх гэж байгаа. Тэгэхээр тэр хоёрыг аваад ажиглагч гишүүн болгочихъя гэж. Тэгэхээр бол 8 байгаа жинхэнэ гишүүн дээр 2 нэмэгдээд Иран, Беларусь 2 нэмэгдээд 10 болох нь байна. За ажиглагч байгаа Монгол, Афганистан 2 дээр 4 нэмэгдээд 6 болох юм байна. За яриа хэлцээний түнш цаана одоо Сауди Араб гарцаагүй орж ирэх гээд байна. Бүр асуудлыг тавьчихсан. Эмират байгаа юм байна, тийм ээ? Израиль байгаа юм байна. Египт байгаа юм байна. Египт гэдэг ч юм уу тий. Тэгээд өөр Бахрейн, Катар, Малдив гээд нэлээд олныг нэрлэж болно. Турк бас ороод ирж байгаа. Энэ донд. Гэхдээ ингээд маш том бүр олон талт одоо геополитикийн сөргөлдөөний ийм нэг бүтэц гараад ирэхүй гэсэн ийм ерөнхий зураг харагдаад. Нөгөө хамтран ажиллах бол бүр байхгүй болсон. Геополитикийн тоглолтын маш том талбар. Энэ геополитикийн тоглолт хийж чаддаг улсууд бол ороо дотор нь тоглохоор Ираныг жинхлүүлээ гингүүт л хамгийн одоо тэр Персийн болонгийн гол өрсөлдөх Сауди Араб чинь тэгвэл бид заавал орно. Эмират бид заавал орно. Өнөөдөр Ирантайгаа газар нутгийн маш том маргаантай 3 арлаа Иранд булаалгацсан гэж үзээд байгаа шүү дээ. Эмират чинь. Одоо энэ Ираны лалын хавьсгалын өнгөн дээр, Хомений өнгөн дээр 3 арлыг булаагаад авцсан гэдэг. Ормосын хоолой дотор. Тэгэхээр Эмират барьцаад ороод ирлээ. Сауди Араб барьцаад ороод ирлээ. Өөр булан гэж жижиг болсоод Бахрейн, Катар гэж нэр нь явж байна. Тэгээд Кувейт, Оман гэдээ ороод ирвэл бүгдээрээ болно. Одоо эдгээр чинь цөмөөрөө Ирантай бол геополитикийн ягт том өрсөлдөөнтэй сүнит читэрэ хуваагдаад шашны том дайнд дэгдэхэд бэлэн болцсон. Тэгэхээр энэ сонирхолтой юм руу яваад байна л да. Одоо чинь олон улсын харилцаа судалдаг, геополитик судалдаг мань мэдтэл бол хийх ажил их бай. Тэгээ одоо миний энэ одоо сонирхлын дагуу би одоо миний хобби хөдлөөд энэ дээр бол би удаан сууж чадна. Яг ард түмэнд болгоод маань Шанхай байгууллага та нарт $1 тэрбум өгөх гэж байна гэж амлаж чадахгүй. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагатай холбоотойгоор үндсэндээ бол энтхэг Пакистан хоёр эсний сэхлэл харагдж эхэлсэн л дээ. Энэ байгууллагыг хаашаа явж байгаа нь улам тодорхойгүй болж байна гэж харж болох уу? Одоо энтхэг Пакистан гэсэн энтхэг бол тэр битгий
Хятадтай өөрөө маш том асуудалтай. За бүр үндсэндээ хаттыг сургуулах зорилготой Quad буюу Аз нухан талын яриа хэлцээний аюулгүй байдлын яриа хэлцээний дөрвөн талт уулзалтын оролцогч улс байдаг. Гишүүн болсон. За нөгөө талаасаа одоо бүр Шанхай хамт ажиллагааны байгууллагт яриа хэлцээний түншээр элсэж байгаа улс орнуудын ойролт орнодох Америкийн холбоотнууд хүртэл байдаг. За Беларусь бол нэгдсэн үндэсний байгууллага дээр Орос Украинтай холбоотой тогтоолыг хилцэхэд шууд утгаараа эсэргүүцсэн санал өгсөн Оросоос гадна дөрвөн улсын нэг байж байгаа жишээтэй. За тэр утгаараа үндсэндээ бол энэ дайныг шууд утгаараа зөвтгөж байгаа. За Иран бол мэдээж магадгүй Америк нэгдсэн улсын эсрэг хамгийн хүчтэй чанга дуурдаг улс орнуудын нэг. Тэгэхээр ийм байгаа нөхцөлд Монгол улс Шанхай хамт ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд статусаа дэвшлүүлэх гэдэг ойлголт бол байж болохгүй гэдэг үнцэг тань тийм үнцэг байж болохгүй. Бид нар бол одоо ажиглагчаасаа давах шаардлага бол байхгүй гэж байна. Тий энэ бидний хүлээлт биш гэж бий. Бидний хүсэх зүйл биш. Хүлээлт биш. Яагаад гэвэл транзит Монгол улсаа л бид барина. Бид хамтын ажиллагааг л хүсэж байна. Бид үнэхээр бодиттой интеграц байвал хизээч хойшоо суухгүй. Үнэхээр ингээ бүтээн байгуулалтын тууц ажилдаг байгууллага болчвол Монгол бэлэн. Яг ер нь манай энэ судлаач нар манай эрдэмтдийн дунд ийм хандлага байд юм л да. Хондоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагын нийт ингээд ерөнхий одоо массаар нь хүч чадлыг үнэлэх юм бол үнэхээр агуултай энэ чинь хүн төрлөختөн өнөөдөр 8000 тэрбум руугаа хүрж ийн гэж яхад бараг тал нь энэ дотор байгаа байхгүй. Одоо хүн амын тоогоор бол Шанхай байгууллага дотор тал нь байж гэнэ гэсэн. Тийм ээ гэдэг чинь. За дэлхийн топ эдийн засгууд дотор өнөөдөр Шанхай байгууллага дотор одоо хоёр дахь том эдийн засаг Хятад байна. За дараагийн том эдийн засаг Энэтхэг байна. Орос өөрөө байна. Гурван том эдийн засаг байна. За энэ бол нэг том үзэл гэдэг ч юм уу. Эсвэл хуурай газраар нэмжээд үтгэх юм бол Евразийн газар нутгийн чинь талаас илүү Шанхай байгууллага болчихсон. Тэ? Тэгэхээр энэ нь бол өөрөө механик тоо байхгүй юу? Өнөөдөр Монголд хэрэгтэй тоо биш. Энэ нэг механик тоо. Ухаанда дэлхий дээр цөмийн зэвсэгтэй 5 улс байхад 2 нь Шанхай байгууллага дотор байна л гэж штэ. Тэ. Орос Хятад хоёрыг. Цөмийн зэвсэг технологи эзэмшсэн Энэтхэг Пакистан. За Энэтхэг Пакистан цаана байж. За дээрэс нь нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүний 2 нь байна ч гэдэг юм. Ингээд ийм тоо жагсаагаад байвал маш олон тоо гарна. За эсвэл Оросууд бас буруу тоо гаргаад байна л дээ. Хонтой Шанхай хамтын ажиллагааны байгууллагын нийт GDP буюу дотоодын нийт бүтээгдэхүүн хэдвэ гэхдээ зэрэг Европын холбооноос давтсан байна л. Үндсэндээ Хятад өөрөө чирэгч нь байхгүй. Тий. Ийм механик тоонуудыг барьж байгаад ингээд энэ хэлэх ёстой болсон гэж ярих нь бол бас учир дутагдaltaй. Ямар ч байсан өнөөдөр маш сонирхолтой үйл явц энэ Шанхай байгууллага дээр өрнөх гээд байна. Тийм тэрүүн яг өөрийн чинь хэлдгээр Америкийн нэгдсэн улсын холбоотнууд байж байна. Америкийн дайснууд байна. Улаан цагаан дайсан за өнөөдөр бүр Орос болж хувирсан. За Беларусь болж хувирсан. Бас энэ Байдны гадаад бодлогын номлолч нь бол Америкийн нэг дайсны Хятад мөнгө заацсан байгаа шүү. За дээрэс нь бол бид тэр Ираныг хэрлээ тийм ээ гол дайсан. А гэтэл Сауди Араб бол яг харахгүй холбоотой. Энэтхэг бол бүр стратегийн айхтар том холбоотой. Цэргийн холбоотой Сауди Араб байна. Энэтхэг ч гэсэн цэргийн холбоотой. Тэгээ энэтхэгийн энэ олон тал тоглолт өнөөдөр биднийг бүр гайхшруулаад. Дэлхийн хамгийн том ардчил энэтхэг гэл дэлхийд алдаршаад явдаг. Монгол улсын яг харахгүй оюун санааны 3 дахь том хөршгээл өнөөдөр бид энэтхэгтэй маш нягт харилцаатай. Маш татна харилцаатай. Стратегийн түншлэлтэй нэг улс шүү дээ тийм. Сая энэтхэгийн батлан хамгаалахын сайд айлчлаад явдаг бол их том үйл явдал боллоо. Энэ цаашдаа их олон жил судлагдах үйл явц байна. Түүгэндээ энэтхэгийн батлан хамгаалахын сайд анхудаа Монголд ирлээ. Дараа нь Токио руу явсан. Тэрнийхээ өмнө энэтхэгийн цэрэг Восток 2022 хээрийн сургуульд оролцсон. Тийм. Одоо өрсөлдөгч Хятадтайгаа зэрэгцээ сууж байгаа. Тийм ээ? Монголтойгоо нийлээд. Энэтхэг ер нь ямар тоглолт хийгээд байгааг нь ойлгомжгүй. Одоо Quad дэвсэл буюу Алс орнотын НАТО гэж яриад байгаа Америк, Япон, Австрали энэтхэгийн аюулгүй байдлын дөрвөл. Тэр өвсөлд байж байдаг. Тэгсэн мөртлөө нэг Хятад Орос хоёртойгоо БРИКС-т байж байгаа. Хятад Орос хоёртойгоо Шанхай хамт ажиллагааны байгууллагт байж байгаа. Тэр яхан Монгол энэтхэгийн харилцааны дунд харин ч бүр маш зөв төлөвшлиг олж иж магадгүй. Энэ бол миний хувийн дүгнэлт. За тэгэхээр мэдээж сая таны яринууд бүс дурдагтаад өнгөрлөө. За Алс орнын бүс нутагтай холбоотой энэ сар гарснаас хойш Монголд их том одоо шуугиан дэгдэх гэх юм уу их яригдсан асуудал болохоор
Дорны эдийн засгийн чуулганаас гадна Восток 2022 сэргийн хээрийн сургууль байсан. За тэгвэл энэтэй холбоотойгоор яг Восток 2022 гэдэг хээрийн сургуульд монголчууд оролцсон нь бидний хувьд нэг талаас ямар ач холбогдолтой. Нөгөө талаас үнэхээр бидний хувьд эрсдэлтэй алах юм уу? За бид нар тэнд оролцсноороо бодлогын хувьд алдаа хийцэн үү гэдэг асуулт энд ялцгүй гарч ирж байгаа. За мэдээж яг уу мэдээллийг байнга хардаг мэддэг хүмүүсийн хувьд бол энэ сургууль Восток 2018 болоход Монгол орж ил байсан. Яг уу миний харж байгаагаар бол яг энэ жил тэр хээрийн сургууль анхааралтай байгаа нь Украины данаас шууд хамаарчлаа байх шиг юм л тэ. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бид нар энэ хээрийн сургуульд орсноороо ямар нэгэн барууны улс гүрнүүд бидний нэг 3 төсвөж гэж нэлээд идэг орнуудынхаа игдүүслийг төрүүлэх юм болцсон юм шиг байгаа даа гэдэг асуулт гарч ирлээ л дээ. За тэр игдүүсэл төрүүллээ гэж шүү дээ. Одоо түрүүний яриад байгаа манайхан таамаглаад Япон гэх гэж байна, Өмнөд Солонгос ингэжлээж гэдэг юм, баруун ингэж байна гэсэн энэ мэдээллүүд чинь алгажаагүй юм л да. Тэг яг тэгвэл Америкаас ч юм уу, Японоос ч юм уу, Өмнөд Солонгосоос ч юм уу Монголд ямар нэгэн одоо энэ чинь одоо засгийн газрын төвшөнд биш гэхэд ядаж гадаад хэргийн яамныхаа төвшөнд нэг мэдэгдэл ч юм уу, ноот ч юм уу гаргаад тийм ээ. Манайд явуулж болно да. Тийм болсонгүй, тийм ирсэнгүй. За миний ойлгож байгаагаар энэ сарын сүүлчээр Монгол улсын ерөнхий сайд бол Японд нөгөө талигч Шинзо Абег хөдөөлүүлэх албан ёсны аслалд нь оролцох гээд байж байгаа баг. Тэр айлчлал туслаагүй байх гэж би ойлгож байна. Японы зүгээс Монголд энэ зээл сусамжаа зогсоох барих ямар нэгэн мэдээлэл хийгээгүй. Харин энэ ингэчлээ гэж мэдээлж байгаа нь Монгол улсын гадаад бодлогыг хорлосон хэрэг шүүгээд манай гадаад харилцааны сайд хатагтай баццаг хүртэл мэдээлэл хийсэн. Тэ? Тэгэхээр энэ албан ёсныхоо мэдээллийг бид харах хэрэгтэй. Хоёрдугаарт энэ Орос Украины дайн дээр Монгол улс бол тууштай төгсөж байгаа. Төгсөж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн одоо 3 тогтоолын төсөлтөөр санал хураахт илэрхийлсэн шүү дээ. Төтгөлдсөн байсаар илэрхийлсэн. Гурван одоо эхний тогтоол бол энэ бол цэргийн тусгай ажиллагаа биш, энэ бол төрөмгийлэл мөн гэсэн тогтоол дээр бид төтгөлдсөн. Бид мөн ч гээгүй биш ч гээгүй. Тийм ээ. Тэгэхээр өнөөдөр Монгол улсынхаа энэ зовлон бас дэлхийд дахин ойлгодог манай 3 дахь хөршийн орнууд ерөнхийд нь ойлгодог юм байна лээ. Монгол улс явж энэ эрчим хүчний асар их хамааралтай Оросоос бүр тэрэндээ ингээд бүр хэвшил болчихсон байж байдаг. Тэгэхээр бол одоо айсуу өвлийн энэ хүнд цаг үед Монгол улсыг хөлдөөчихгүй тулд монголчууд иймэрхүү алхам хийх нь гарцаагүй. Тийм Оросын хүслийн дагуу ингээд хээрийн сургуульд очдог ч юм уу те байж болно гэж. Энэ дээр бол Монголыг ойлгоно гэсэн ийм л бодол энэ 3 дахь хөршийн орнуудад байдгийн болов гэж би бодсон. Энэ дээр бол айгаа сандраад байх юм байхгүй. Тийм тэгэд л явагдаж байсан тэр графикт ажил. Бид бол Орос Украины дайн дэгдлээгээд Оростой харилцаагаа зогсоолоо барьлаа, инглээ тэглээ гэж огт мэдгэл хийгээгүй байл шүү дээ. Тэгэхээр нөгөө дөнгөж 19 онд байгуулчихсан ижвэрэн стратегийн түншлэлийн харилцаа гэрээгээр баталгааж байна. Дөнгөж одоо жил хүрээгүй байна шүү дээ. Өнгөрсөн оноо 12 дугаар сард ерөнхийлөгч Хүрэл Сүхийн Оросын холбооноос хийсэн айлчлал. Айлчлалын дүнгээр хийсэн хэвлэлийн хуралдаар хийсэн мэдгдлүүд. Одоо Монгол Оросын хамтарсан баримт бичигт заасан хамтын ажиллагааны заалтууд. Тэднийг л хэрэгжүүлэх гэж явж байгаа айл байхгүй юу? Монгол бол улс төрийн айхтар том амбиц зорилго агуулаагүй. Би тэгж л ойлгож байна. Зүгээр л хөгжиж цэцэглэе гэж байна шүү дээ. За тэгэхээр үүнтэй холбоотойгоор мэдээж за одоогийн байдлаар бид ямар нэгэн байдлаар хатуу сонголтыг шаардлага тулгараагүй байна. За мэдээж 3 дахь орнууд биднийг ойлгож байна. За тэр бол ойлгомжтой байна. Мэдээж нэг талаасаа Монголыг ямар хүнд байдалд байгаа. Нөгөө талаасаа Оросыг ямар хандлагатай улс вэ гэдгийг 3 дахь орнууд ойлгож байна гэж харах гал. Гэхдээ нөгөө талаасаа үндсэндээ Орос Украины зөрчил за бүр том зургаараа бол Орос барууны зөрчилч гэдэг юм уу. За Хятад барууны зөрчил ширүүсэх хурцдах тусам биднэрт ирэх тулгалт илүү хүчтэй болох уу. Тэгэхээр тийм тулгалт ирлээ гэж бодоход энэ бол таны магадгүй өмнө нь бас хэд хэд удаа ярьж байсан асуудал. Монгол улс гадаад бодлоготой тодорхой хэмжээний хувьслын өөрчлөлтийг за эсвэл хувьслын өөрчлөлт хийх биш одоо баримталж байгаа бодлогоо эрх зүйн үндэслэлтэй болгоод байнга төвийг сахих ёстой юу? Тий. Ер нь юу байна л да. Одоо Монгол улсын чинь гадаад бодлогын үндсэн зарчмуудыг манай гадаад бодлогын үзлэр төлбөр тунхагласан байгаа шүү дээ. Олон толгууртай гадаад бодлого, энгийн хэрэглэгч гадаад бодлого. Олон толгуур гэдгээ бид хэцүү ойлгох хэрэгтэй. Бид олон толгууртай гадаад бодлого гэдэг дээр 1 2 дугаар хөрш, тэгээ 3 дахь хөрш гэдэг. За 1 2 гэдээ би бүдүүлгээр дугаарлчлаа зүгээр. 2 хөршил гэж ярил л да. Яг монголчууд 1-р гэдгийг
Оросыг дандаа тавиад байдаг учраас биелж. Тэрийг заацсан байна. Инхийг хэрэмлэгч гэдгээ заацсан байна. Тийм ээ? Идэвхтэй гэдгээ заачлаа. Өөр энэ дээр ямар нэгэн нэмэлт оруулах гэдэг юм уу? Заавал төвийг сахина гэж тийм ээ? Зааж өгөх шаардлага байна уугүй юу гэж. Төвийг сах тухай анхны санал гарч байхад бол би үл дэмжиж байсан. Одоо ч гэсэн дэмжсэн байрнуусаас татгалзааг байл да. Тэрийг би төгөлдржүүлэх, хуульчлах, албажуулах шаардлагатай байсан. Тэр л үлдсэн. Бусдаар хэрэг дээр төвийг сахиад яваад байгаа байхгүй юу? 2015 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 70 дугаар чуулган дээр одоо 70 гэдэг чинь одоо тэмдэглэлт ойн чуулган шүү дээ. Юбилейний гэж ярьдаг шүү дээ. 70 дугаар чуулган дээр ерөнхийлөгч тэрийн ерөнхийлөгч Элбэг Доржийн хэлс үгийг албан ёсоор хүчингү болгоогүй шүү дээ. Дэлхийд тагнд хүчингү болсон гэж зарлаагүй. Тэн дээр төвийг сахилаа гэдгээ зарлцсан байж байгаа шүү дээ. Нэгдсэн үндэсний байгууллагын энэ дээрээс дэлхийн 190 улс тандаад 90 гаруй улс тандаа зарлцсан байгаа байхгүй. Тэгэхээр хэрэг дээрээ бид ингээд энэ дайн дээр ингээд төвийг сахиад байна. Орос хятадын хооронд зөрчил үүсвэл төвийг сахина гэдэг ч юм уу, тийм ээ? Бид хятад Японы хооронд төвийг сахиад байж л байна. Хятад Америкийн хооронд төвийг сахиад байж л байна. Энэ хотлоо биш, үнэн шүү дээ, тийм. За нөгөө нэг юм нь Монгол улсын гадаад бодлогод тулгарч байгаа сорилт мөн адилхан. Яг одоо энэ хүйтэн дайн дууссанаас хойш дэлхийд дахин энэ 22 онд хамгийн том хямралтайгаа тулгарч байна. Ер нь 91 оноор хүйтэн дайн дуусчээ. Энийг бүр албажуулжээ. Тийм ээ, одоо Малт, Пловежийн тогтолцоо гэж яриад байдаг, тийм ээ. Зөвлөлт бодвол өөрөө тарсан үйл явдал байдаг ч юм. Түүнээс хойш ингээд 30 жил явсаа дараа дахиад нэг том асуудалтай тулгарлаа. Олон улсын харилцаа маш том хямралтай тулгарлаа. Одоохондоо Путин ерөнхийлөгч Украинд цэргийн тусгай ажиллагаа явуулснараа 3 том зорилгыг шийднэ гэж үзсэн л дээ. Тэр нь бол мэдээж Украиныг ялах. Одоо өөрт нь одоо тээг болоод байгаа. Оросыг үлэмж зовоогоод байгаа. Одоо алдуурч алга болчих гээд байгаа. Хяналтнаас нь алга болчих гээд байгаа. Украиныг маш том сургамж өгөөд ингэ ялчих. За хоёрдугаарт мэдээж Оросд Путиний өөрийнх нь нэр хүнд бол асар их өснө. Энэ нэр хүнд өсөхөд имжил тэмдэглэх Зөвлөлт бот улсын 100 жилийн ойг хугацаанд ерөн зөвлөлт бот улсыг сэргээх эхний алхам нь Украиныг ялах явдал. Түүнийгээ ч өнгөрсөн жил бол Лукашенкогоор хэлүүлчихсэн. Белорусын ерөнхийлөгч юу гэж хэлсэн мөхтэй зэрэг Орос Белорусын союзны государство гэдэг холбооны улсын бүрэлдэхүүнд тун удахгүй Украин орно. Араас нь Армен, Казахстан гэдэг тэгээд үлдэх нь гэж. Тэгж хэлээд баахан маргаан тэгдэчгүй. Тийм ээ, Арменууд тэр Казахстан чинь дор мэдгдэл хийсэн шүү дээ. Узбекистан тэр чинь. Гэх мэтэр тэгэхээр 2 дугаарх нь ийм одоо нэр хүндийн асуудал. 3 дугаарх нь бол нэгэнт Украиныг ялчих юм бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байдентай бол дэлхийг за тэр бол цаатах хамгийн нэгдүгээрт Европыг хуваах геополитикийн 8 хий гэж. Тэр 3 зорилгодоо хүрсэнгүй гэдэг. Сая 8 дугаар сарын сүүлээр Прагад хуралдсан форум 2000 гэдэг олон улсын нэг том хурал тэгээд анхаарал татж байна. Тэр хурал дээр Америкийн нэгдсэн улсын алдарт судлаач, улс төрийн шинжлэх ухааны том доктор Фрэнсис Фукуяма. Одоо хүйтэн дайны дараах дэлхийг зөгнөн ярьдаг хүн. Одоо хүйтэн дайны дараах дэлхийг зөгнөн ирсэн 2 хүн байгаа. Нэг нь Сэмюэл Хантингтон. Иргэншил хоорондын онолоор. Иргэншил хоорондын мөргөлдөөнөр. Нөгөөх нь Фрэнсис Фукуяма. Тэгээ Фукуяма сая Прагад ингэж ярьсан байна. Юу гэж ярьсан мөхтэй зэрэг яг өнөөдөр бол Украинд Орос, Украин хоёр дайтаад байгаа юм биш. Авторитар дэглэм ардчлал хоёр дайтаж байгаа юм. Тэгэхээр Украины дайнаар бол Путин ерөнхийлөгч авторитар дэглэм нь барууны ардчлалаас илүү хүчтэй түүнийг ялж чадна гэдгийг нотлох гэсэн чинь чадсангүй, нотлож чадсангүй. Путин болоо Си Цзиньпингээд хэлсэн байна. Тэгэхээр энэ Украинд одоо өнөөдөр ингээ фронтын яг өдрөтгөн мэдээ өгчих юм бол Орос бол ялагдал руугаа орсон байна л да, тийм ээ. Хондоо 4 сар зовж булааж авсан газар нутгаа 4 хоногийн дотор алдчихна гэдэг чинь. Тийм ээ. Тэгээ одоо юу гэдгийг Оросын цэрэгт бол тэр байлдах мотивац, байлдах дуршил алга болсон юм. Тэр их зэвсэг техник сум галт хэрэгслээ хаяа зугатааж явахыг бодох юм. Тэгэхээр эн чинь нэг юм хэлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ ялагдал цаашдаа юунд төрөх юм бэ гэдэг. Тэр одоо дэлхийн
улс төр судлаач нар янз бүрийн таамагнууд гаргаад яриад хэлээд бичээд хэлж л да. Бүр оволдож байна. Одоо энэ цахим сүлжээг үзээрэй, дэлхийн цахим сүлжээ сайтуудыг үзэхэд зөвхөн энэ талаар л шуугиж байна. Маш олон хэл дээр маш олон талаас нь шуугиж байна. Тийм. Энэ манайхан ч гэсэн бас одоо мэдлэг мэдээлэл ахиулаад тэрийг үзэж болно шүү дээ. Нээлттэй л байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж яг таны сая ярьсанчлан Оросын холбооны ер нь бол Украинд явж байгаа сэргийн ажиллагаа сунжрах тусам Орос алдна гэдгийг бол олон судлаач ярьж байсан. Тийм. Сунжрах тусам алдна гэж. Тэгэхээр эргээд магадгүй зүгээр надад ажиллаж байгаа нэг үнцг нь их гүрнүүдийн хоорондын зөрчил, за энэ системийн өөрчлөлтөөс үүдэлтэй гарч болох одоо ямар нэгэн байдлаар маргаан үзэл сурталын зөрчлийг зайлшгүй болгох үйлдэлийг Оросууд өөрсдөө хийж өгдөө гэж харагдах байна л да. Яг гэвэл мэдээж Оросын цэрэг Украиныг НАТО-д илсүүлэхгүй тулд Украин руу орсон. Гэтэл тэр цагаас Европын холбоонд илсүүлэхгүй тулд Европын холбоо НАТО-д гэтэл тэр цагаас хамгийн ихнийг нь Европын холбоо шүү. Гэтэл ерөөсөө Скандинавын хогийн бусад зүүн Европын олон жил төвийг сахижсэн орнууд нийтээр одоо бид нар гарцгүй боллоо НАТО-д илсэх юм байна гэдэг алхмын бодлогын шилжилтийг хийж эхэлсэн. За бидний хамгийн сайн мэдж байгаа шиг бол Финланд шиг байна. За тэр бүтээл Туркийн тал бол олон асуудлаар НАТО-тойгоо үл ойлголцдог, баруунтай маргалддаг байснаа Финланд шивэдийг илсэх асуудлаар эхэндээ эсрэг үүсэж байгаа сүүлдээ хүлээмжшүүлсэн. Гэтэл магадгүй зүгээр түрүүнд бид тэр ярианы ихэнд дурддагдсан 1990-ад оны ихэнх үеэс хүйтэн дайны дараах нэг төлөлт дэлхийн ертөнцийг өөрчлөе гэдэг шилжилтийг Хятад Оросын талууд хоёр талд хамтран ажилласныхаа үр дүнд эвийн аргаар гэх юм уу үйл явцын хувьд өрнжижсэн үйл явцыг нэг төлөөс олон төл рүү шилжижсэн үйл явцыг буцаад эргүүлчихэж байгаа юм биш үстэй гэдэг асуулт гарч ирэх гэдэг л та. Тэ. Үнэн л дээ. Энэ олон төл рүү шилжижсэн процессыг эргүүлчихэж мэднэ. Зайлшгүй байсан үйл явц. Тэгэхээр яг нэг төлөлт ертөнц гэж юу хэлээд байгаа юм бэ гэж. Энэ зөвхөн улс төрийн өнцгөөс яриад байгаа юм биш. Америкийн нэгдсэн улсын нэг төлөвийн толгойлогч болчоод энэ барууны ертөнцийг зангидаад ингээд ороо дээр нь суугаад байгаа юм биш. Одоо нэг төлөлт ертөнц гэж яриад байгаа бидний мэдээд байгаа баруун гэдэг чинь гурван төвтэй байна тийм ээ. Америкийн нэгдсэн улс, за Брюссел төвтэй Европ, тэгээд Япон. Япон улс орнд гэж яриад да. Тэгээд Японы өнгөн дээр цаана тэгээд Австрали, Шинэ Зеланд, Өмнө Солонгос оруулчих واخ. Тийм. За ингээд гурван тэгэхээр сая миний нэрлсэн за би Өмнө Солонгос, Австрали тэрийг оруулах ярихад тийм ээ. Өнөөдөр Америкийн нэгдсэн улс, Европын холбоо, Япон гэдэг аваад үзэхэд дэлхийн нийт дотоодын нийт бүтээгдэхүүний 75% нь байж байгаа юм л да. Одоо 100 триллион долларын GDP-тэй байлаа манай ертөнцид. Тэгэхэд 75% нь байж байгаа. Тэгэхээр энэ 75% гэдэг чинь яг механик том юм. Гэхдээ энэ 75%-ыг устгадаг тийм чадал байхгүй. Орос бол дэлхийн энэ том эдийн засгт 1.7% шүү дээ. 1.7%. Маш хөвчөөн 2% болж чадахгүй байгаа. Тэгэхээр үүнийг цэрэг зэвсгийн хүчээр цензуржүүлнэ гэж Украинд орлоо. Тийм. Украиныг буцагдсан бол харин одоо хэлцэн ширэн дээр гаргаад ирэх юмтай боллоо ш. Гэтэл тэгж чадаагүй тохиолдолд яах вэ? Дараагийн хувилбар хэрэгтэй болно. Ганцхан Хятад нөцгөрөөд үлдчихлээ ш. Яг нь бид түрүү хэллээ ш. 19 триллионы эдийн засаг гэдэг чинь. За 100 триллионоор бодоход 19% нь байна да. Америк 25-г л эхлэв ш. Тэгээд Европын холбоо нэг. Тэгээ Япон гээд. За тэгээд Австрали, Шинэ Зеланд ингээд тавьчих. Хонд Өмнө Солонгосыг оруулчихтай зэрэг Өмнө Солонгос чинь GDP-гээр Оросоос хамаагүй дээгүүр гэж байгаа юм. Тэ? Тэгэхээр Орос хэмбэ гэдгээ бас бид мэдэх ёстой л доо. Хэдийгээр одоо Монгол зөвлөлтийн найрамдлын сайхан халуун дулаан сэтгэл бидэнд байгаа ч гэсэн дэлхийн эдийн засгийн 1.7% болсон. Одоо дэлхийн 2 дугаарт орж ирсэн айран маань энэ Украинд дайны дараа 2 дугаар бүтээл 20 дугаарт орж ирж чадах нь үгүй юу гэдэг дээр тулчлаа гэдэг ингээд цэргийн шинжээч дээр бичээд байна шүү дээ. Бид хоёр яриад байгаа биш. Тийм ээ? Энэ байлдааны арга тактик энэ ерөөсөө зөвлөлтийн дайны үеийн цэргийн номлол школ зөвлөлтийн зөрсгөлөл энэ бүх юм чинь өнөөдөр 21-р зууны энэ цаг үед бол цаг үеийн шаардлага огт хангахгүй харагдлаа гэдэг шүү дээ. Энэ яг Оросыг цааш нь одоо энэ мэдээж ялгадал бол ялалт руу дараа нь чирдэг шүү дээ. Олон юмын нөхөн л дөө. Одоо энэ дайны дараа бол Орос бол хамгийн түрүүн зэвсэгт хүчний асар том шинжилэл. Олон жилийн уйггүй шинжилэл рүү орж ирэх шиг байна.
Хэрвээ Орос одоо бүхлээрээ байж байвал. Дээрэс нь энэ эдийн засгийн бодлогоо бас эргэж харж үзэх шаардлагатай байна. Тийм ээ, одоо нефтээр далайлгадаг, газаар далайлгадаг, зэвсгийн экспортоор далайлгадаг биш. Үндэсний үйлдвэрлэлээс өнөөдөр бүх эд ангууд нь ерөөсө бүрдэж өгдөг бай. Үндэснийхээ үйлдвэрлэлийг сэргээе гэсэн чинь маш олон жил бүр өчөөхөн 50-аас хүртэл нэг микрочип авч ирсэн. Тэгэхээр микрочипны эрэлт гаргаад тэр Украины одоо Дайны эхний 2-3 сард чинь Украинаас Оросын цэрэг бол маш их хөргөгч угаалгын машин олзолж авч яваад байна шүү дээ. Тэр чинь Орос айлууд хөргөгч угаалгын машинаар дутцсан биш. Зэвсгийн үйлдвэрт хэрэгтэй чипийг авах гэж даалгавар өгч явуулсан байхгүй юу? Тий. Гэдэг ч юм уу ингээд яриад байвал энэ нарийн юмнууд зөндөө байна л да. Тэгэхээр мэдээж яг одоо бол та бүхний ярилцсан дээр гарч байгаа бол санаа дэлхийн ертөнцөөр өөрчлөгдөж маш идэвхтэй динамик өөрчлөлтийн дотор явж байна. Сүүлийн асуулт тэгэхээр яг ийм цаг үед энэ өөрчлөлтийн дунд Монгол улсын гадаад бодлого ямар байх хэвээр бид нар үндсэндээ 90-оноос хойш баримтлсан олон талбарт нийлтэй гадаад бодлогоо тууштай барих хэвээр юу? Эсвэл биднэрт ямар нэгэн том гинтийн хувьсэл өөрчлөлт хэрэгтэй. Яг ер нь манай гадаад бодлогын үзэл баримтлалд бичээгүй ч гэсэн одоо бидний явуулж байгаа бодлогыг бас гадаад бодлого судлаач нар хоорондоо яриад дүгндэг штэ. Их прагматик. Уян хатан. Мэдээж Монгол бол зөөлөн хүчний бодлоготой айл. Тийм ээ? Бид бол хатуу хүчний бодлого явуулдаг айл байгаагүй. Чадахчгүй. Зөөлөн хүчний бодлого. Бүгдтэй найрсаг харилцаатай байна. Монголд өнөөдөр дайсан улс гэж нэгч байхгүй. Дайны дэлхий дээр байхгүй. Тийм. Нэгдсэн үндэсний байгууллага дотор байхгүй. Олон улсын энэ олон институт форум дотор байхгүй. Монгол бол хэнд ч халбалгүй. Найрсаг харилцаатай ийм улс. Дээрэс нь маш идэвхтэй гадаад бодлоготой. Дээрэс нь прагматик гадаад бодлоготой. Тэгэхээр олон толгуурыг ямагт баримталж ирсэн. Олон толгуурын хооронд тэнцвэрийг барьж байгаа. Сая өнгөрсөн зууны энэ айлчлалуудыг хараад байхад бол одоо гол хоёр хөршөөгөө дунд тэнцвэр бариад за хоёр хөрш болоод гурав дахь хөршийн хооронд ч тэнцвэр бариад ухаандаа одоо бид харж штэ. Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд айлчлахын өмнөхд л бүнц сферийн цэргийн командлагчийг ойл ирж байгаа гэсэн. Тэ? Ухаандаа тэр нэгдсэн үндэсний байгууллагын инхий сахиулагч эмэгтэй цэргийн албан хаагчдын дэлхийн том форумыг нүүбийн мандатаар хийж л байна. Тэнд хингэн хөрөнгөтэй орныхан одоо Оростой дайсагнаж байгаа улсуудын төлөөлөгчд ирсэн шүү дээ. Худлаа байна шүү тийм ээ. Хааны эрэл тээрийн сургуулаа явуулж л байна. Гэтэл Сэлэнг гэх тээрийн сургууль Оростойгоо хийж л байна. Сэлэнг тээрийн сургуулаа хийхдээ Монгол Японы хооронд бас нэг тээрийн сургууль хийсэн шүү. Тийм ээ. Арт талын тээрийн сургууль хийсэн. Гэдэг ч юм уу ингээд бид нэр хоёр хөршийн хооронд дотор нь за хоёр хөрш болоод гурав дахь хөршийн хооронд тэнцвэрийг ингээд их зөв бариад яваад байгаа байхгүй юу? Цаашдаа ч юм байх хэрэгтэй тийм. Цаашдаа юм байх хэрэгтэй. Энэ одоо засгийн эрхэнд хэн гарч ирснээс хамаарахгүйгээр аль нам байхаас хамаарахгүйгээр хаа очиж одоо манайд улс төрийн хоёр гол нам байна. Гэхэд бол гадаад бодлого дээр ямагт нэг зүгт харж явсан шүү. Ерөөс энийг би тэмдэглэдэг. Одоо 6 дахь ерөнхийлөгчийн нүүрийг үзэж байна. Адилхан бүгд л нэг чигт. Энэ олон 17-8 ерөнхий сайдын нүүр үзэж байна. Бүгд нэг чигт. 7-8 спикерийн нүүр үзэж байна парламент. Бас нэг чигт явсан байхгүй юу. Тэгэхээр энэ бодлого дээр л яваад байгаа. Тэгээ манайх нэг маш сайн үзэл баримталтай түүндээ үнэнч байгааг нь одоо баталгаа гэдэг юм. Одоо ер нь маш их уян хатан гоё механизмтай болоод авсан. Түүнийгээ ингээд институт болгоцсон. Энэ дээр л туушаа зогсож байгаа. Одоо энэ манай парламентын засаглал, хүний эрх хэрэгчлөөг дээдлсэн, энэ ардчилсан засаглал, ардчилсан сонгуулиуд тийм ээ. Энэ ард иргэд нь маш чөлөөтэй, эрх чөлөөтэй ажиллаж амьдарч байна. Үзэл бодлоо илэрхийлж байна. Одоо энэ гадаад бодлогыг элдвэр шөөмжилж энэ чинь байдаг л асуудал. Монгол улсыг хямар агаагүй шүү дээ. Тийм биз дээ. Эдийн засгийн унгаагүй шүү дээ. Орос Украин дайн дээр Оросын эсрэг маш их шөөмж ярьж л байна. Энэ Твиттерээр, Фэйсбүүкээр байж л байна. Тэгээ Орос Монголын харилцааг боснож чадахгүй шүү дээ. Ядуул тэр хэсгийн ийм тогтвортой гадаад бодлого явуулж байна. Ингэж л дүгнэж байна. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч Монгол улсын гадаад бодлоготой холбоотой, дэлхийн бодлого, олон улсын харилцаатай холбоотой сонирхолтой асуудлуудаар байр суурь илэрхийлсэн танд баярлалаа. Тэгэхээр таны цаашд эрдмийн ажилд амжилт хүсмээр байна. Баярлалаа үзэгчдээ. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаарт тавганд хүрлээ. Манай энэ удаагийн дугаарт олон улсын харилцаа судлаач профессор Онцгөөд бүрийн эрхт элчин цолтой дипломат Ноён Баярхуу оролцлоо.